За баярлалаа. Сонсогч байна уу? Сонсож байна. За. Би зүгээр яг энэ зээлийг бол авахыг бол одоо дэмжиж гээ. Мэдээж хэрэг одоо хөнгөлөлттэй зээл. Тэгвээ би нэг зүйлийг одоо бүр зориуд хэлье гэж бодож байна. Хөрлбаатар сайд усан анхаараарай гэж. Бид чи уг нь бол одоо төсөв алдагдалгүй байх ёстой зээл авах эсвэл гэж ингэж ярьдаг болсон шүү дээ. Тэр өнөөдөр би юунаас болгоомжлоод байна гэвэл гадаад зээлийн төлбөр бол зээлээр төлөвцөө. Тийм учраас бол би гадаад зээлийн дотоодын нийт бүтээгдэхүүнд харьцуулсан харьцаа бол доргитой буурааг үгүй гэж бодож байна. Тэгээ энэ дээр ямар аюул байна вэ гэж. Ер нь бид нар ч одоо ингэдэг нэг тийм судалгаа шинжилгээ дүгнэлт муу байна. Тэр талаараа одоо их хурл мэдээлэл бас муу байна. Тэгэхээр энэ зээлийн асуудлыг бид нар нэг ажлын эс гараад нэг нягтлах хэрэгтэй байна. Би юунаас айж ийнэ гэвэл ерөөсөө манай эдийн засгийн бол одоо ялангуяа гадаад зээл төлөхөд ганцхан нүүрснээс хамааралтай байна. Энэ экспортын орлогын чинь 60 70% нүүрс бүрдүүлж байна. Энэ жилийн хувьд яг бас харьцангуй гайгүй байгаа чинь алт үн өндөр байгаа учраас ингээд зээлийн гадаад төлбөрөөс сатахгүй яваад байгаа. Хэрвээ одоо нүүрс экспортлоо ямар нэг хүндрэл гарах юм бол би дефолт болно шүү. Энийг одоо Хөрлбаатар сайд бүр анхааралтай тэмдэглэж аваар. Хэрвээ нүүрс зогсох юм бол, нүүрсэн дээр ямар нэг асуудал болох юм бол бид нар гадаад зээлийн төлбөр дээр дефолт болно шүү. Маш хүнд нөхцөл байдал үүснэ. Тийм учраас одоо энэ зээлийн асуудал дээр их анхааралтай хандахгүй бол болохгүй нэ. Энийг ер нь улсын хурлын төвшинд бүх төвшиндээ одоо анхааралтай хандахгүй бол бид нар ганцхан одоо бүтээгдэхүүний орлогоос хамааралтай эдийн засагтаа гадаад зээлийг Монгол төгрөгөөр төлөхгүй. Та бүхэн санаж байгаа бол саяхан зол жаргал гэдэг Монгол банкны ерөнхийлөгч энэ swap-ыг бол зээл биш гэж хэлээд сууж байгааг та нар санаж байгаа. Тэгэхээр манай төр засгийн ийм улсууд маань ингээд хариуцлага За Хөрлбаатар сайд асуултанд хариулъя. За Давасрын сайтын сайт бол сая үндсэндээ санал хэлж ээл гэж би ойлголоо. За Давасрын сайд 1 минут. Үндсэндээ санал. Тэ энэ бол санал. Тийм учраас энийг ерөөсө бүх төвшиндээ бид нэр анхаарахгүй бол болохгүй шүү. Мэдээж бүх улс орон зээл авдаг. Гэхдээ бүгд хяналттай өөрийнхөө эдийн засгаа даах төвшөнд. Манай онцлог юу гэвэл бид нар ерөөсөө нэг хоёрхан бүтээгдэхүүний үнээс хамаардаг эдийн засгаа байна. Энэ зээлийг чинь бид нар төгрөгөөр төлөхгүй. Би дотоод зээлгээ бол буурсан байх гэж бодож байна. Гадаад зээлгээ бол харьцангуй сайн буурч чадаагүй. Тийм учраас би гадаад үрийн дарамт маань эргээд биднийг дефолтод оруулахыг гэдгээс бол үнэхээр болгоомжтой. Тэгээ бид нар чи харж их салтруу халтарч байгаа гэдэг болсон. Тийм учраас айгүй зээлийг зээлээр төлөх боломж маань хөнгөдөж магадгүйгээд эрсдэлэх байгаа учраас би гадаад зээлийн асуудал дээр анхааралтай бай, анхааралтай бай, бас дахин анхааралтай байл гэж хэлэх гээд байгаа. Энэ дээр бид нар анхаарахгүй бол болохгүй шүү. Их хурлаас бас ажлын хэсэг гараад энэ зээлийн асуудал дээр бас үнэлт дүгнэлт гаргая. Мэргэжлийн улсууд байна. Энэ тал дээр бас их хурлын дараа анхаараач ээ гэдгийг одоо бас хэлхийг хүсэж байна. Баярлалаа. За ойлголоо. Энд дээр ажлын хэсэг ажиллаж байгаа. За ингээд